одоо нэмээд авчих. За, коронавирус халдвар, хаалтан дотор COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх, нийгмийн эдийн засгийн үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай гэдэг хууль бид баталсан 4 сард. Энэ хууль амжилт хэрэгжиж гин үү? Тайлангийн харлаа тал журам энтер нь бол батлагдаагүй явж байна. Тэгэхээр энэ талаар одоо цаашдаа ямар арга хэмжээ авах вэ? Хууль гаргацсан байдаг. Энэ яагаад ингэ зарим хэрэгжиж, зарим хэрэгжихгүй байна? Салбар хоорондын хүндрэл, янз бүрийн юмнууд юу байна? Энэ талаар бас бид нарт хууль батлагчдад бас хэлж өгөөч. За, улсын хурлын гишүүд, онцгой комиссийн гишүүд тэнд ажиллаж байгаа хүмүүстэй уулзаж мэдээлэл авч болох уу? Болох юм байна гэж ойлголоо. За, сангийн сайдаас энэ хүүхдийн мөнгө гэдэг өмнө нь ярьсан байсан төсвийн одоо батлсан төсөв дотор хүүхдийн мөнгийг яриад байгаа. Өрхийн судалгаа харсан чинь нийт өрхийн 40% нь хүүхдгүүр өрх байд юм байна. Энэ 40% чинь ямар одоо санхүүгийн дэмжлэг авч байгаа вэ гэдэг ийм асуудал асууя. Бүх улсуудад бол хараад ахаар дуршлаг харахаар бүх аж ахуй нэгжүүддээ дэмжиж байгаа ийм одоо дэмжлэг, бодтой дэмжлэг үзүүлээд байдаг. Монгол улс бол Яманы ноолорт 180 орчим тэрбум төгрөг гаргаад өгчтэй юм байна хөгжлийн банкнаас. Ядарсан иргэддээ яагаад 180 тэрбум төгрөг бэлнээр өгье гэдэг ингээд бэлэн санаачлаг гаргахаар ингээд энийг хэрэгжүүлэхгүй байна. Энэ ямар бодлого юм бэ гэж ингэж асууя. За, эрүүл мэндийн сайдаас энэ PCR-ийн энэ аппаратууд хөдөө орон нутгуудад энэ сүрэгийн энэ төсөлтэй холбоотой нэлээд хангагдсан, тарагдсан санагдаад байна. Монгол улсад хэдэн PCR аппарат одоо яг байна вэ? Энийг ашиглах, ажиллуулж чадах мэрэгчлэнгүүд нь бэлэн байна уу гэж асууя. За, нэг хүн зарцуулж байгаа зардлыг одоо би түрүү буруу сонсчихгүй зөв сонсоо 8 сая гэд энийг тодорхой хэлж өгөөч. За, Төв аймгийн нэгдсэн эмнэлгийнхэнтэй холбогдсон. Тэгээд За, Төв аймгийн нэг минут өгье. Төв аймгийн нэгдсэн эмнэлгийнхний тэр комбинзон дуусцаан гэдэг асуудал хэлсэн. Энэ асуудлыг би эрүүл мэндийн сайд тавьсан. Энэ асуудал шийдэгдсэн үү гэдэг асуулт байна. Тодорхой яг эзэнтэй асуултууд шүү. За, оюутнуудын сургалтын одоо төлбөр гэж байгаа. Тэгээд суугаагүй хэсгийнх нь сургалтын төлбөр, төлбөртөө дунд сургуулиудын энэ суугаагүй төлбөрүүдийг ер нь яаж шийдэж байгаа юм бэ? Энэ хуулийн дотор ч юм бол тодорхой заацсан дох шиг байлаа. За, тэгээд дайны хажуугаар дажин гэж юм байна. Юмны үнийн өсөлт бол нэлээд байна. Энэ дээр тодорхой судалгаа байна уу мэдсэн сайдаа. Монгол банкныхнаас асууя. Энэ хүүгийн асуудлаа ялангуяа энэ банкны энэ хүү хойшлуулах энэ бодлогынхаа юмыг нэг тодорхой яг нэг тавчгаа шиг тав тод хилээд өгөөч. Мэдээллийн зөр а тийм байна. За, уучлаарай тэгвэл. Шатар сайд. За, энэ COVID-19 коронавирус COVID-19-ийн одоо нийгмийн засгийг яах энэ хуулийн дагуу хуулийн дээр бид нар мониторинг хийгээд гишүүддээ өргүүлсэн байгаа. Энэ одоо мониторингийн хүрээнд одоо энэ хуулийг бас цаашид боломжгүй болгох ийм одоо зүйлүүд босрогдож байна. Эхний хэлцэнд бид нар хугацаа нь одоо 12 сарын 1 сарын 1-ээр дуусах гэж байгаа учраас хугацаагийн сунгахыг бол өргөн барьчиж байгаа. За, ер нь бол салбар хоорондын уялдаа холбоог хангах, за, хариуцлагыг чангадах ийм чиглэлээр бол мониторингээр бол гарч ирж байгаа. Хариуцлагыг чангах ялангуяа иргэн хуулийн этгээд төрийн байгууллагуудын алуус шалтнуудын хариуцлагыг яаж шангах юм бэ? Хэрвээ алдаа оноо гаргаад тэрнээс болоод одоо нийгмийн эдийн засгийн амьдралд, за, энэ эрүүл мэндийн иргэдийн одоо нийтийн эрүүл мэндэд одоо хохирол учруулвал яах юм бэ гэдэг зүйлүүдийг бол бид нар энэ үеэр бас энэ хуулинд нэлээд чангалж оруулах. Ер нь гамшигын хуулийн хоёр дээр бол бас тодорхой өөрчлөлтүүд хийгч энэ чинь ашиглагдаагүй олон залт байсан гэх юм. Тэгэхээр бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжээд анхудаа Монгол улсад иргэжээд ирэхээр нэг хуулинд байсан залтууд ч одоо яг амьдрал дээр хэрэгжилт нь явж байгаа. Тэгэхээр хэрэгжилт нь яваад ирэхээр тэрийг дагаад бид нар одоо бас тодорхой саналууд гарах ийм зохицуултуудыг амьдрал хэрэгжих үед бас зарим нь зөрж байгаа зүйлүүд байна. Тэгээ энийг бас орой үед улсын хурлаа өргөн барина гэж ингэж бодож байна. За, манай ер нь бол хуулиуд бол хайрцангуй хүний эрхийг дээдэлсэн либерал хуулиуд байдаг учраас яг энэ хат бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжсэн бүх нийтлэр даашлан ажиллаж байгаа онцгой төгөлмийн үед бол бас зарим зөрчлүүд гарч ирэх, тэр нь эргээд зохицуултын хувьд хүндрэл бишрээл бэрхшээл явуулах ийм нөхцөл байдлууд гарч байгаа гэж ингэж хийг бас хэлээ. За, Мэнцхан сайд тангарч та. А, ер нь бол бид нар ингэж байгаа шүү дээ.
Энэ улсын хурлын гишүүдийн бол бүр их асуудал шүү дээ. Тийм учраас улсын хурлын гишүүд. Тэгвэл салбарын ажил хийж байгаа хүмүүстэй одоо яаж харьцах вэ? Тэд нар ажил садаа баг болохыг л байвал зүгээр байгаа. Мэдээлэл авах. За. За, хурлаатар сайд хариулъя. За, тухайн гишүүний асуултанд хариулъя. А, ер нь бол Монгол улс бол нийт халамжинд бол 1.6 их найтвэрэг зарцуулдаг. 1.6 их найтвэрэг. Үүний 50 орчим хувь нь бол одоо хүүхдийн мөнгө 864 тэрбум төгрөгийг хүүхдийн мөнгөнд олгож байгаа. Тэр халамжийн мөнгө гэдэг юу вэ гэхээр тодорхой зорилттой бүлгүүдэд чиглэсэн ийм арга хэмжээнүүд байдаг. За үүний дотроо бид нар энэ коронавирусын цар тах бол үндсэндээ 2020 оны 2 сараас эхэлсэн гэд үзэхэд одоо 7-8 сар үргэлжлээд явж байгаа. Тэгэхээр энэ хугацаанд авч хэрэгжүүлсэн дөнгөр аваад үзэх юм бол халамжийн одоо тэтгэврээр өгдөг дөнгө 100 мянган төгрөгөөр нэмэгдүүлээд өгөө чинь хүсний толооноос олгодог мөнгөнийх нь хэмжээ 2 дахин нэмэгдүүлээд явж байна. Ийм арга хэмжээнүүд авч байгаа юм аа. Та миний бодлоор зүгээр боддог нөгөө нэг үр хүрт 1 сая төгрөг гээд нийтэд нь харуулж байгаа эндэг хэлээр ярих гэж энэ асуулт асуусан болов уу би зүгээр бодож байна. Тэгэхээр засгийн газрын хувьд бол энэ хоёрыг харьцуулаад харьцуулж үзэж байгаа засгийн газрын хэрэгжилж байгаа авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээ нь илүү үр дүнтэй юм аа гэсэн арга хэмжээгээр бол бид нэр энэ засгийн газрынхаа юу одоо 21 он батлагдчихсан байгаа энэ төсөв дээр суусан арга хэмжээг үргэлжлүүлэх нь илүү нийгэмд ард иргэдэд илүү үр дүнтэй байх юм байна гэдгийг л одоо тооцож үзэж хариу өгч байгаа юм шүү гэдгийг хэлмээр байна. Энэ коронавирусын цар тахлын үед энийг орж ирэхээс нь өмнөөс эхлээд авахлаад одоо хамгийн гол нь одоо баг орлоготой иргэдийнхээ орлогыг яаж хамгаалах вэ? Иргэдийнхээ орлогыг яаж хамгаалах вэ? Өрхийн орлогыг яаж хамгаалах вэ? Зэрэг ийм зүйлүүд дээр бол нэлээдгүй анхаарал авч хэрэгжүүлсэн. Нийгмийн даатгалын шимтгэлтэйч хүртэлтийг болохоор дараа 10 үедээ одоо л ингэ явж байгаа гэдгийг та бүдээс мэдж байгаа. За эрүүл мэндийн сайд 81-р микрофон. За гишүүний асуултанд хариулъя. Тэр энэ COVID-19-ийг оншилдаг хоёр янзын аппарат байгаа даа. Нэг нь бол PCR аппарат, нөгөөх нь Gene Expert гэдэг. Ингээд энэ хоёр аппаратны хувьд бол одоо улсын хэмжээнд ер нь 40 орчим аппарат байгаа. Одоо энэ дэс шаардлагатай аймагуудад нь бас нэмж хуваарлахаар бэлтгэл ажил хангасан бэлэн байж байгаа энэ аппаратнууд байж байгаа. За боловсон хүчний хувьд бол одоо өмнө нь нэлээд сургалтууд хийгдсэн. Зарим аймагуд нь бол бусад одоо COVID-19-с бусад тохиолдолд бол энэ аппаратыг ашиглаад ингэж явж байгаа. Одоо тохиолдол гарсан аймагуд маань бол энэ PCR аппарат болон Gene Expert-ийн аппаратыг ашиглаад шинжилгээнүүдийг хийгээд явж байгаа. Энэ дээр одоо бид бүхэн хүчин чадал дутагдж байгаа аймагуудад нь бас нэмэлтээр энэ аппаратуудыг байрлуулад ингэж явж байгаа. За, Төв аймгийн эмнэлгийн хувьд бол одоо нэг удаагийн хэрэгслэр бид бүхэн бас яриад нэмж хангахаар болсон. Гэхдээ энэ аймагуд маань өөрсдөө энэ бэлэн байдлыг хангах ёстой. Нэрүүл мэндийн байгууллагууд маань дор айж нэг сарын хугацаанд одоо ковидын тохиол бүртгэгдсэн тохиолдол шаардлагатай энэ хувц хэрэгслэр хангасан байх ёстой. Тэгэхээр энэ аймагуд маань энэ эмнэлгүүд маань энэ дээрээ бас онцгой анхаарч ажиллах ёстой. Бид бүхэн энэ шаардлагатай байгаа тохиолдол их гарсан аймагуд руу бол нэг удаагийн хувц хамгаалалт хувц хэрэгслийг бол ингэж байнгын хангаж ажиллаж байгаа. За түрүү халдварт өвчин судлалын үндэсний төв дээр имжлэгдэж байгаа нэг хүний дунд зардал 8 сая гэж бол хэлсэн. Энэ дээр бол одоо бүх зүйлүүд орж байгаа. Ийм имлгийн хэрэгсэл одоо хэвчэж байгаа дундаж ор хоногт нь таарсан одоо өдөрт идж байгаа хоол хүнсний хэрэглээ, аппаратны илэгдэл хорогдол, энэ дээр ажиллаж байгаа имж имлгийн ажилчдын зардал гэд бүхэл талын зардлыг тооцоолоод ийм тооцоолыг гаргасан байгаа.
За би бас тухайн гишүүнд нэг асуулт хариулчихъя гэж бодож байна. Энэ цар тахал ковид цар тахлаас үүссэн сэргийлэх тэмцэх нийгэм эдийн засгийн төлөвлөлт сөрөг нөлөөллийг бууруулах тухай энэ хууль 2020 оны 4 сарын 29-нд гарсан. За энэ хууль гарангуус гарсны дараагаар бас ажлын хэсэг байгуулсан, төр хороо байгуулсан. За шинэ их хурл байгуулагдсан тоологдуулаад хуучин төр хороог татан буулгаад за надаар ахлуулаад 2020 оны 10 сарын 29-нд одоо ши төр хороо байгуулсан. 11 сарын 3-нд 4 хоногийн дараа бид нар анхны хурлаа хийсэн. За энэ бол өнөөдөр хоёр дахь удаагийн хурл болж байгаа. Сард нэг удаа одоо авч хилцсэн яг хуулийн заалт байна. Бид сард хоёр удаа ингэ хийчихэж байгаа. За энэ дотор улсын хурлтай холбоотой авч хэрэгжүүлэх 7 засгийн газар энэ хуулинд засгийн газрын одоо хийх ёстой 29 бүс онцгой хүмүүсийн 5 төрийн одоо бус байгууллагуудын 14 банкны болон банкны одоо эсэх ингэ 136 заалт байна. За энэ заалт болгон дор нь одоо өнөөдөр яг одоо сая хурл болох порталд энэ улсын хурлын одоо хэн шинжилгээ мэдлэгээний газараас монитор хийсэн байсан. Бид нар одоо энийг уншиж хамжаагүй хурл хийж байна. Тун хоёр хугацааны нэр уншаад үзээд хараад ингээ цаашдаа дутагдж тоглож байгаа авч хэрэгжүүлэх энэ ажлуудыг ингээ цаашдаа хэрэгжүүлээ явах юм а гэдгийг танд хэлье. За за тодруулах тухайн гишүүнд нэг минут. За баярлалаа. Төрөний нөгөө оюутны сургалтын төлбөр, төлбөртэй донд сургалтын төлбөрийн асуудлыг хариулт өгөөч. Аа, дээрэс нь энэ Хөрлөлтөр сайтаас би тэр нөгөө нэг өрхөд жилдээ сая 200 4 тэл 5 бол 6 сая гэдэг тэр юмыг би бүгдийг чэйжилсэн байгаа мэдэж байгаа. Хүүхдгүүр өрх төр ийт өрхий чи 900 мянган өрхий чи 40% буюу 360 мянган өрх хүүхдгүү ахмад насны хүүхдүүд нь том болцсон. Хүүхд гараагүй залуу өрх гэр бүлүүд ч одоо ямар ийм одоо бодиттой санхүүгийн ямар дэмжлэг авах юм бэ? Тэгээ эн чинь хоёр талтай байгаа даахгүй. Эдийн засгийн нөгөө дотоодын ажил үйлдвэрлэлээр дэмжих, өрхөө дэмжих гэдэг энэ дээр л асуусан юм. Тодруулж хариулт авъя. За PCR аппарат бол хангалттай байгаа юм байна гэж ойлгоод тэр аймагуудаа эртхэн байрлуулсан дээр хоо тэгээд хүмүүсээ туршиж ороо шинжилгээ аваад байж байгаа нь зүв бах. Тодруулах. За өнөөдрийн энэ асууж байгаа асуулт бол энэ коронавирустай холбоотой асуудал яваад байгаа шүү. Тиймээс бас энд дээр одоо зөксөж хариулт хастаа боловсролын сайдыг хурж байна. Асуултанд хариулаач. Энэ Татан гүшүүний асуултанд хариулъя. Бүгшэтний боловсролын сургалтын байгууллагын үйл ажиллагаа танхимын хэлбрээс одоо уучлагдод танхимын бус хэлбрээрээ бол ямар цаадгүй теле болон онлайн хэлбрээр бол хичээ сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа. А ховын одоо ерөнхий боловсролын сургууль бол эртний сургуулиудын хувьд бол оюутны болон хүүхдүүдийн сургалтын төлбөрийг эцэг эх нь сургуультайгаа гэрээ байгуулсны үндсэндээ бол төлбөрийнхээ асуудлыг шийдэж байгаа хувийн сургуулиуд. Тэгэхээр хичээл сургуультай үйл ажиллагаа зогсоогүй, зогссон тийм үе одоогор бол байхгүй байна. 11 сарын 11-ээс хойш бол хувийн сургуулиуд төсөлөө одоо EBS болон ер нь төрийн өмчийн бүхэл сургалтын байгууллагууд маань цахим болон теле онлайн хичээллүүд шилжсэн учраас хичээл сургуультай үйл ажиллагаа маань танхимын бус хэлбрээр хэвээр явж байгаа. Энэ тохиолдолд бол төлбөрийг буцааж эцэг эхт нь өгөх асуудал бол байхгүй. Гэхдээ цэцэрлэг ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулийн одоо төлбөртэй холбоотой асуудлыг эцэг эх маань тухайн сургуультайгаа одоо ямар гэрээ хийсэн, тэр гэрээнийхөө хүрээнд л зохицуулагдах асуудал байгаа. За. За. Ишүүд асуулт